хүний мэдгэлгээд хуулийн хугацаатай асуудлууд байдаг л да. Тэгээ ялангуяа үндсэн чиглэлийн хувьд бол бид нар тэгэл асуугаал хариулсан болол за гүйцэтгэлийн нэг хилцсэн болол ингээл явчаад байгаамаа. Төсвийн хүрээний мэдгэлээ хизээ оруулж ирэх юм бэ гэж нэгдүгээр. Тэр энэ үндсэн чиглэлийг нэгэн зөв тодорхойлохын тулд эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүд чинь бас үнэн зөв бодиттой баймаар байгаамаа. Одоо жишээлбэл та нарын авчсан байгаа эдийн засгийн дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ, экспортын хэмжээ гэдэг нь шүү дээ. Энэ дотор ч юм бол одоо жишээлбэл бидний ачгч байгаа нефтүүд нөгөө оюут толгон ачгч байгаа баяжмлууд ч орчиж байгаа юм. Энэ чинь нийтдээ бараг 5-6 их найд болчихж байгаа байхгүй юу? Тэгээ 5-6 их найдаас чинь нэг 3-400 тэрбум л орж ирж байгаа шүү дээ. Тэгээ энэ ч орж ирэхгүй байгаа мөнгө ингээд тавьчиж шүү дээ экспортн дээрээ. Дотоодын нийт бүтээгдэхүүн дээрээ. Тэгээ энийг ер нь та нар чааштай яа гэж бодож байгаа юм бэ? Тэгээ нөгөө дундч хөгжилтэй орны тоонд ороод тусламж ахаа болчихсон. Нөгөө ачгч байгаа барууд чинь үнийг энэ экспорт дотоодын нийт бүтээгдэхүүн дээр нэмчихэр чинь тэгэн шүү дээ. Тэгээ энийг цаашдаа ер нь одоо энэ залруулгыг яаж хий гэж та нар бодож байна? Хоёрдугаар үрийн асуудал дээр би ирэх хонд ер нь ямар бодлого баримтлах гэж байна гэдэг талаар асуу гэж бодож байна. Өнөөдөр Монгол банкны төлөөлөл байгаа учраас би эдийн засгийн банкны хорон дээр авч чадаагүй нэг асуултыг хариултыг авъя гэж. Би Монгол улсын нийт үр хэдвэ нэ гэж асуусан. Тэгэхээр сангийн ам болох нэг засгийн газрын өөрөө хэлээд нэг компаниудынхаа өрийг оруулж хэлж чадахгүй байгаа юм л да. Тэгээд та нар нэг ийм тоо хэлж өгөөч. Тэр төмөр замаа, тэр эрчим хүчээ, тэр уул уурхайг хасад тооцохгүйгээр. Одоо ингээд нөгөө гадныхны шахалтаар бид нар ингээд хас тоочд өөрийгөө хуураад байгаа байхгүй юу? Тэр чинь төлөгдөн шүү. Энэ салбарууд давс өрийг аваад нийт хувийн хөвшлийг авж байгаа энэ нийт үр өнөөдөр хэд болчиход байна? Тэр оюут толгойн 4 тэрбум долларын одоо нэг үрийн асуудлыг бид нар ер нь шалгах хэстэн байгаа юм аа. Одоо ингээд Монгол улс 21 оноос ашиглах ах байсан 17 жилээр хойшлоод 38 он болчихсон. Тэгэхээр энэ үрийг бид нар төлж гин гэсэн үг байгаа байхгүй юу? Иротинтагийн өөртөө авсан 4 тэрбум долларын үрийг яагаад Монгол улс төлөөд байгаа дээр энэ засгийн газар дуугаа суугаад байна? Та нар бодолтой 4 тэрбум долларын өдөр тооцогч байгаа хүүний хэмжээг бодож үзэх юм бол энэ чинь амар том тоо байгаа шүү дээ. Яагаад гадны компани өөрийнхөө зээлийг Монголын компаниар төлүүлээд байгаа юм бэ? Энийг та нар гадаад үр дээр бас тооцоо явьж байгаа. Яагаад гэвэл тэр чинь нөгөө Монгол компани 15 банк санхүүгийн байгууллага барьцаалагдсан. Тэгээ энэ асуудлыг нэг ажлын хэсэг гаргаж өөр нэг шалгамаар байгаа юм аа. Яагаад Монгол улс гадны компани өрийг өөрийнхөө компаниар төлүүлж өгнө гэдэг асуудлыг бид нэг зүгээр хайж болохгүй шүү. Нэг ерөнхий сайд нь ингээд хийгээ явчихсан. 17 жилийн Монголын ноогдлын ашгаар төлнө. Хөдөөж хуу юм Монгол мал хөтөлбөрийн асуудал дээр яаж өргөжлүүлэх гэж байна вэ? Экспортын чиглэлийн махны үйлдвэрүүд баригдах уу? Энэ асуудал дээр одоо юу төлөвлөсөн байна? Хоёрт цэцэрлэгийн асуудал бол маш хүнд болсон байгаа. Залуучууд нэлээд дийлэх болсон, төрөлт ихсэн цэцэрлэгийн насны хүүхдүүд. Ялангуяа төв сүрэн газрууд дээр хөдөөч тийм. Тэр энэ цэцэрлэгүүд бий болгох барих асуудал дээр яг бодиттой ямар арга хэмжээг 18 онд авах юм бэ? Энэ тал дээр за асуултанд хариул. Эхний асуултанд чойсрын дараачийн тэр Монгол мал дээр хөдөж явах уу юм? Оюу толгой дээр хин хариуцж байгаа, дашдуулж хариуцж байгаа юм. Тэгээд цэцэрлэгийн асуудал боловсрал юм билдэж байгаа. Чойсрын. За, давасрын гүшүүний асуултанд хариулъя. Төсвийн хүрээний мэдгдлийг хуулиараа 5 сарын 1-ний дотор өргөн барьсан байх учиртай засгийн газар өргөн барьсан байгаа. Ирэх 7 өдрийн улсын хурлаар хэлцэх асуудлын жагсаалтанд орох байхад өнөөдөр даргын улсын хурлын даргын зөвлөлд оролдох байх гэсэн ийм хүлээлттэй байгаа. 31-ний дотор бид нар батлсан байх учиртай төсөв хүрээг хэлцэж эхлэх байгаа. За, энэ таны ярьж байгаа дотоодын нийт бүтээгдэхүүний тооцоололд оюут толгоогоос экспортлж байгаа бүтээгдэхүүнүүд бүгд орсон байгаа. Гэтэл экспортын орлого нэг хэсэг нь орж ирэхгүй байгаа гэсэн юм шиг юмжил бий.
манад бол ганц оюу толгой гэхгүйгээр энэ бүх экспортын төслүүдийн орлогын дунджаар 54% нь Монгол төсөлд орж ирдэг, 46% нь бол оруулсан хөрөнгө оруулалтандаа суутгагддаг гэсэн юм тооцоо байгаа. Таны саналаар ажлын хэсэг байгуулагдвал сангийн ямын та бүхэнд холбогдох бүх тооцоолуудыг одоо дэд ажлын хэсэг байгуулад өгье. Энэ дотоодын нийт бүтээгдэхүүний тооцоолд орж ирэхгүй байгаа. Экспорт хийгээд орлогын зарим хэсэг нь орж ирэхгүй байгаа үед дотоодын нийт бүтээгдэхүүнийг тооцоолох аргачлал дээр эргэж харах. Энэ ажлын хэсгийн судалгааны дараа одоо хариулт өгөхгүйгээс одоо шууд би танд одоо энэ дээр бол хариулт өгөхөд арай эрт байна. За, өрийн асуудлаар Монгол банк хариулах бах. Нийтдээ бол Монгол улсын нийт өрийн хэмжээний тухай асуулт асууж байна. За, нийт өр баяр цаахан. За, Монгол улсын нийт өрийн талаар нэлээд тодорхой дэлгэрэнгүй асуулт асуулаа. Тэгэхээр бид энэ чиглэлээр нэлээд сайн судалгаа хийгээд дүнжиж дуусж байгаа. Тэгэхээр энэ судалгааны материалыг би танд ирэх 7 хоногт ирүүлье. Тэрэн дээр бол юунаас болж хэзээ одоо ямар хугацаанд үүссэн өөр юм, цаашид төлөх график нь гэдгээр доондоо яаж гарчирж байгаа юм бэ гэдгийг бид нар тодорхой гаргасан. Тэгээд энэ талаарх судалгаагаа би ирүүлье гэж бодож байна. За, хөтөч явах уу? За, даасрын гүшин асуулт нэрлэе. За, эрүүл хүнс, эрүүл Монгол хүн хөтөлбөрийн хүрээнд, за, махсууны анхдугаар аяны хүрээнд бол махны үйлдвэрүүдийн асуудлыг бол анхаарч үзэж байгаа. За, энэ дээр бол шинээр барих үйлдвэрүүдийн тухайд бол гадаад дотоодын хөрөнгө оруулалтын дээр нь суурилж бол шинээр бий болгоё. А, дотоодын одоо байгаа үйлдвэрүүдэд бол тоног төхөөрөмжийн шинчлэх чиглэлд нь бас нэлээд анхаарах. Яагаад гэвэл одоо ямар нэгэн аливаа үйлдвэрлэлд бол тоног төхөөрөмж нь үргэлж хуучирч идэг. Тэрийг одоо орчин үеийн нөхцөл байдлаар нь хамааруулад байнга бас шинчилж ингэж явж одоо эрүүлэх хүн шаардлага олон улсын одоо стандарт юмыг хангах шаардлагатай байдаг учраас дотоодын үйлдвэрүүдэд бол одоо дэмжиж бас тоног төхөөрөмжийн шинчилт талд нь бас анхаарч ажиллая гэдэг ингэ явж байгаа. За, баярлалаа. За, Батсуур сайд цэцэрлэгийн асуудлаар давасрын би бичиж авчгаад хүмүүс нунаж яагаад байгаа юм, давхар хэлж хэрэггүй. За, Батсуур. Хэрэн? 82 гинэ. За, давасрын гишүүний асуултанд хариулъя. Өнөөдрийн байдлаар 2016-17 оны хичээлийн жилд бол цэцэрлэгийн хамран сургалт 79.2% байгаа. А, зүгээр хүн ам төвлөрсөн зарим аймагуд, за, Улаанбаатар хотод зарим хороодод цэцэрлэг байхгүй, цэцэрлэг барих газар бас нилээд хүндрэл бэрхшээлийг учруулж байгаа. Бид нилээд олон их үсүүрээр цэцэрлэгийн барилга байгууламжийг нэмэгдүүлэхээр ажиллаж байна. За, 2016-17 онуудад бид цэцэрлэгийн хүрэлцээний талаар судалгаа гаргаад концессийн чигсаалт бэлтгээд үндэсний хөгжлийн газарт хөргүүлсэн байгаа. За, энэ бол одоо бүх аймаг Улаанбаатар хотын дүүргүүдэд хамарсан юм судалгаа гаргасан. За, Азийн хөгжлийн банкны хөнгөлөлтөд зээл 50 сая долларын зээл манай салбарт чиглэе гэсэн судалгаа гаргаад, мөн Азийн хөгжлийн банкны энэ 50 сая долларт бас одоо цэцэрлэгийн хөрөлцөөгөө байгаа аймаг тойргууд, за, мөн Улаанбаатар хотын хороодыг чагсаалтыг гаргаж хөрвүүлсэн. Энэ улсын хурлын чуулга нар бас засгийн газраар хилцэгдээд улсын хурлын чуулга нар хилцэгдэх байх. За, концессийн чагсаалт тогтоол бол бас улсын хурлын чуулга нар хилцэгдэх шаардлагатай. Төсвийн бүрэлдэхүүн хэсэг концессийн хуулинд өөрчлөлт орсон учраас ирэх оны төсөв батлагдахад бас шаардлагатай газруудын концессор сургууль цэцэрлэгийн барилгыг барьж байгуулах чагсаалтыг оруулж ирнэ гэсэн бодлоготой байгаа. За, даваа сөрөн гишүүн тодруулъя. За, эрэх 7 хоногт би тэр гадаад зээлийн мэдээллийг авъя. Тэгвэл тэрэн дотор яг энэ гадаад зээл дээр оюут толгойтой холбогдсон зээл хэд болчиход байгааг бид нэ тодруулах хэрэгтэй байна.
энэ гадаад зээлийн хамгийн том хувь нь байгаа. Тэр 4 тэрбум долларыг ягаад гадны компани зээлийг Монголын компани төлөөд байгаа дээр ягаад хариулт өгөхгүй вэ? Тэр чи тийм болоод байгаа шүү. Тэнтэй баг дуусцсан байл шүү. Тэгээ одоо нөгөө далд дуурхаа хөрөнгө оруулалт хийж чадахгүй болсон. Далд дуурхаа хөрөнгө оруулалтын 273 км гэдэг чинь 30-40 жилийн хугацаанд хийх ёстой болохоос шүү. Өнөөдөр ухах гэж байгаа юм биш шүү дээ. Тийм учраас жил жилдээ төлөвлөлтөндөө тусгаад санхүүжилт дээр хийгээд явах ёстой юм яагаад мэхэлж ингэж зээл авсныг манайх өнөөдөр дугуй суугаад байна. Тэр өмнөх засгийн газрын энэ Дубайн шийдвэрийг яагаад аялдан дагаад байгаа юм? Тэр цэцэрлэгийн асуудлыг тэр янз бүрийн консенс гэж яхих оронд тэрийгэ болоод энэ цэцэрлэгийн асуудлыг бол харин шийдэх шаардлага бол байгаа шүү гэдгийг хэлэх байна. Тэр Дубай дээр. Гэхдээ энэ оюуны толгойг одоо ер нь засгийн газартаа яг хин хариуцж байгаа юм бэ? Тэр хүн л хариулмаар байх юм. Би ч ойлцрон хариуцдаг гэж ойлгохгүй байна. Яам хариул? Зачлаач. Хэн хариуцж байгаа юм? Аа. Засгийн газар. Хэн хариулах юм? За мөн хөт. За мөн хөт цай хариулъя. Оюу толгой. За оюу толготой саяны даваа сүрэн гишүүний одоо асуугаад байгаа асуулттай холбоотой энэ зүйл дээр бол засгийн газар ариотентийн оюу толгойн ариотенто талын захирлуудыг нь дуудаж бид бүхэн саяхан нэг сар орчмын өмнө бол нэлээн асуудлыг бол ярьсан байж байгаа. За ер нь цаашдаа бол одоо бас энэ байдлаараа явхад бол засгийн газрын зүгээс бол одоо бас нэлээн боломжгүй хүндрэлтэй асуудлууд үүсэх нь байна гэдэг асуудлыг ч гэсэн энэ хурал дээр бол илэрхийлсэн. Өөрийн чинь ярьж байгаа тэр асуудлаар бол бид бол хэд хэдэн удаагийн уулзалтыг зохион байгуулад за тэгээд энэ хүрээндээ бол оюу толгой компани бол бүх одоо санхүүгийнхаа үйл ажиллагаа тайлан тооцоо энэ бүх юм авал ил тод байлгах энэ асуудлыг бол бид нар бол одоо хариуцж бас болох юм а гэсэн ийм зүйлүүдийг бол бас ярилцсан байгаа гэдэг. За. Оёрд мэшин асуу.